За өдрийн мэнд Солонгос улсын Гуанжу хотод явж байна. Уг хотод маань хүүхдийн шинжлэх ухааны музей гэдэг юм гайхалтай гоё газар байдаг юм байна. За хэдүүлээ музейгээр аялцгаая. Орохоос өмнө товчхон мэдээлэл өгчэй гэж бодлоо. 2006-аас 2012 оны хооронд тухайн байгууллага буюу музей баригдсан юм байна. Тэгээд төв засгийн газраас 70%, Гуанжу хотын засаг зарганаас 30% хөрөнгө оруулалттайгаар буюу нийтдээ 84.4 тэрбум воноор уг байгууламж буюу музей байгуулагдсан. Бүх нийтэд нээлттэйгээр үйл ажиллагаагаа өнөөдрийг хүртэл хэвэн явуулж байгаа ийм гайхалтай сайхан музей байна. За орцгоё. Хүүхдүүд музейгээ үзээд ингээд хасаж байгаа юм байна. Наарай. Цэцэрлэгийн насны хүүхдүүд байгаа байхгүй юу? За сансар авторгын тухай байдлаар ингээд мэдээлэл үздэг шүү дээ. Энд дэвтага тэр нь өртөж сар мөн үү? Хүүхдүүдэд ингээд мэдрүүлээд хараа жинхэнэ нөгөө мэдрэхгүй ихний зүйлүүд гариг тус бүрээр ингэж харуулж шүү дээ. Энд цаа дэлхий дээр театр ийм гоё байна. Нэр бүх насны хүүхдүүд ирээд шинжлэх ухааныхаа мэдээлэлтэй танилцаад хичээлэнд оролцоод авчих юм байна. Энэ арга тоглолтуудаа яагаад амжилттай одоо амар дүүхэн байгаа байхгүй юу? Дараагийн өртөө гэх юм уу та тий дараагийн цэг маань юу вэ гэхээр хараа. Сайн амтчингээ дараагийн өртөө юу вэ гэхээр бидний нөгөө хүсэж байдаг инженерийн сэтгэхүй гэдэг юм жинхэнэ явж байгаа даа хүмүүсээ. Нар тусгаар байгаль хэлгээд яад юм бэ? Цэцэг наваа яад юм бэ? Нарны гэрлийг хураагаа цэцгээ үүсгэнэ. Нар туснараа гэдэг ингээд байдлаар яг үзүүлэх юм. Хичээлдээ суугаад гарч ирж байгаа хүүхдүүд бэлтгэгдсэн анги танхим байдаг. Ангид нэг 10-аас 15 хүүхдийн багтаамжтайгаар тухайн хичээлүүдийг заадаг юм байна. Музей гэж байгаа шүү дээ тийм. Музей зүгээр үзээд өнгөрөх биш. Гол нь энэ дотор ингээд бэлтгэсэн үзүүлэнгээ хараад үзээд танилцаад мэдрэхүү 5 мэдрэхүүгээ ажилуулад хичээлдээ оролцсон гэдэг нь практик зүйл нь маш гоё санагдав. Манайд юу нэг ийм төрлийн музей нэгдүүл яасан юм бэ гэж бодчих шүү.
За музей үзээд гараад ирлээ. Музей үнэхээр гайхалтай байлаа. Музей 3 хэсгээс бүрдэж байгаа юм байна. Үндсэн музей буюу миний арт талд байгаа музей байлаа. Тэр нь хүүхдийн танхим, 3 дахь нь болохоор хиймэл оюухан сурласан AI-д технологиор бүтээгдсэн музей гэж байдаг юм байна. За тэгээ хамгийн гайхалтай хэсэг нь юу вэ гэхээр шүү дээ, тэ хүүхдүүд ерөөсөө тэр музейд ороод музейн бүх хэсгүүдийг үзэж сонирхдоо 81% нь ерөөсөө шууд харилцаа үүсгэж чаддгаараа буюу мэдэрч одоо энэ 5 метр хүүгээрээ мэдэрч чаддгаараа музейн хамгийн гоё хэсэг нь байлаа. Бид нар музей гэхээр нөгөө харах хэрэгтнэрээ баясж байгаа. Түүхийн сонсох хэрэгтнэрээ ингэж дамжуулж үздэг бол энд ч ерөөсөө бүтээж ин хийж ин туршилт хийж ин тэ бүх зүйл ингээд мэдэрч чадчих байгаа. Мэдрэхүүн 5 хэрэгтнээ ажиллуулж чадаж музейг үзнэ гэдэг чинь үнэхээр гайхалтай байхгүй юу. Тэгээд тэр дундаа цэцэрлэгийн насныхан, сургуулийн насныхан ерөөсөө багш нартайгаа ирээл музейгээ үзэл лекц танхимдаа суугаад мэдлэгээ аваад гараа явчихж байгаа байхгүй юу. Энэ музей үнэхээр биднэрт хэрэгтэй. Манайд нэг Монголд бол нэг 10 хэдэн музей байна. Би нэг харлаа, судлаад үзлээ. Орон нутагт ганц 2-3 музей байт юм байна. Гэхдээ ингээд шинжлэх ухааны музей өнөө цагт биднэрт хэрэгтэй байна гэдгийг үнэхээр би танад харуулахыг хүслээ. Тэгээд холбогдох газрын хилтэс нэгжүүж яамууд байна штэ тий. Энийг анхааралтай аваасаа гэж үнэхээр хүсэж байна. Бидний ирээдүйн болсон хооч хүүхдүүд маань энэ шинжлэх ухааны хүүхдүүд бид нар бий болох хэрэгтэй ахгүй юу да. Тэгэхээр альва юм шинжлэх ухааны үндсэлтэйгээр ингээ хандаа сурчих юм бол энэ улс орн чинь сүвгээл хөгжиж штэ. Ер нь бол одоо арай хэтэрхий явчихна. За тэгээд музей үнэхээр гайхалтай байлаа. Шинжлэх ухааны музей удахгүй манад нэгдэн гэж итгэлтэй байна, найдаж байна. За тэгээд ийм гоё газраар та нарыг аялууллаа. Та бүхэндээ баярлалаа.